Аа намайг амар баян гэж боддтой юм шиг байлээ. Гэтэ юу л дээ. Би чинь төрөөс надад нэг төрөгч өгдөг. Надад спонсор байгуулах нэг ч яваагүй. Хин ч надад мөнгө өгдөг. Би зөвхөн өөр өөрийнхөө төлөө өөр өөрөө л шөнө нь дэлгүүрт арбайт цагийн арбайт эгээд 10-аас хийгээл өглөө 6 цагт усаал 3 цаг унтаал 10 цагт бэлтгэлтэй яваал. Тэгэл заримдаа ч дэн дун нойрмог юм очиал. Тэгжэл өөр өөрийгөө санхүүжүүлж бэлтгэлээ хийдэг. Тэгэл тэр тулаан тэмцээнд орохоор нэг $500 л өгөн. $500-ын талын виз гаргасан компани авчдаг. Мөнгө олё гэж би ямар тулааны спортоор хичээсэн биш. Монголынхаа нэрийг гаргаж байгаатай айгүй дотроо бахархал, бардаал. Яа, сайн Монгол, Монгол, Монгол гэж дуудлаа. Монголын тамирчин яллаа гэл Монголынхаа талбайг өргөөл. Тэрх үед л өөртөө амар том кафе авал би Монголынхаа нэрийг гаргачлаа штэ гэл дотроо боддог л гэсэн болохоос шүү би нэг Ястаа мөнгөгүй спорт болие гэж ерөөсөө нэг бодож байгаа гэхтээ. Тэгээ хүмүүс амар баян л гэж боддог хэрэгтэй. Тийм биш шүү дээ. Давтуусан таттай өмсөндөө л дардах би дандаа хавтуусаар явдаг. Ээжээрээ хүмүүс яг үлгэр дүрэл авт юм байна штэ. Нэг боддог байсан ээжтэй бол би дагаал хөрх юмт ингээл явчихлээсэн ахалтай. Тэгэл ээж маань боддгоо болохоор би дагаал боддгоо болохоос шинэ спорт ямарч холбоо байхгүй л те. Хүмүүс бөхөр хичээлдэг, сквот боксер хичээлдэг гэж отоор юм холгарч ихтэй нэг юм царай муутай бор тим октод л тим спортер хичээлэх хэрэгтэй гэж боддtiin шиг л юм. Тэр сэтгэхүйг одоо ерөнхийдөө халах хэрэгтэй л те. Ягаад те царайлагч юм өндөр гуайлаг октод боксер хичээлж болохгүй гэж чөлөөтөр хичээлж болохгүй гэж Хүмүүс зарим нэг нь үгүй чи нэг тэгтлээ чи царай муутай биш штэ чи ягаад энэ спортер яваад байгаа гэдэг хэвгүй. Үгүй царай муутай нэг спортер явах гэсэн хөл байхгүй штэ гэж би хэлдэг хэвгүй. Хүнтэй харьцаж байгаа харьцааны соёл үйлчлэгээ мөн цагаа барьж байгаа тийм зарчимч байдал үнж байдал энэ бүгдийг монгол хүний тархинд суулгах хэрэгтэй л юм шиг надад санагдав. Хөгцсөн л гэж харсан шүү дээ. Айгүй том том лаг лаг машинууд ингээл гудмаар яваал. Land 200, 200. Миний Японд хараагүй амар маамир машинууд ингээс чи яваал. Ваа, монголчууд баян болчихжээ гэж бодсон чинь нэг өдөр нэг ATM бэлүү, банк бэлүү нэг юмний урт талбар ингээл юм гонжилцсан урт очр байна. Гайхаад шин юу хүмүүс яагаад юунд очрлаад байгаа гэсэн чинь. Наа чи 21 авах гэж байгаа гэсэн. Юу 21 гэсэн. Нэг хүний хөгжил гэл. Тэгэл баян хоосны ялгаа амар сонин их болчихтой л гэж бодсон шүү дээ. Монголын залуучууд хужаанар амар их Монголд орж иртэй байлга барьж ин зам тавьж ин өмх юм ууса хужаанар гэл амар нэг бодлын амар хараад зүйд байгаа хэрнээ өөрчлөн тэр ажлаа хийхгүй байгаа байхгүй юу? Цамаан болцсон. Цагаан гарт болцсон. Тэгсэн хэрнээ хүмүүс нь ирээд ажлын гот худлааныг үндэсгэ үзлээ дэвэргэл мууса хужаанар Монголд орж ирээл те. Яста манай Монгол эмгтээчүүдээ сууж инэрч ин гэд өөрчлөн тэр ажлаа хийхгүй байхт чинь гаднаас хүн орж ирч хийх нь харахгүй шүү дээ. Тэгээд нэг тийм сонин цагаан цагаан цахтай нэг хитэн сайхан шоучтал болчтой л гэж зарим нэг залуучдыг бол тэгж хараад байгаа шээ. Гадаадууд айгүй тийм гоё мөнгөлөг өнгөлөг харагддаг болсон юм охтуудад нь. Тэгэл нэг мөнгөтэй хүмүүс бол хөгшин залуу хин ч амаахгүй гэс шургаж орчих сонирхолтой. Гэс байчих сонирхолтой л болчих. Одоо нийгмийн болгоод байгаа мөсг бол юу нэг юм хунсар суулгаад байгаа нь ойлгох гайхалтай шээ. Бондоноо дагараа. За за орч орч. Ахинаа орч. Хүүхдүүд дүү. Өөрө чадах юм бол бас хүн тусч л байх санаатай л да. Нэх өөрөө мундаглаг биш ч гэсэн гэхдээ яах вэ? Чадлынхаа хэрэгээр зарим нэг хүмүүс тус олё гэж бодсон шүү дээ. Хүүхдийн хоригт очоод би бас чицэрэг мцэрэг тарьж хүүхдүүдэд өгчээсэн. Эх ялхаст бас нэг 108 мод тарьж исэн. Бүгдээ ороход нэг бүхэн өдөр нэг өдрлөг зохион байгуулаад дуу хүч мөч юм гоё ингээл бүгдэд аюу гоё нэг гоё олол ирдэг юм байл л дээ. Тэрийг хараад эсрэгээр аим гоё энерги авч байгаа чи. Японы нөгөө нэг сая цунами болоход би бас нэг энэ жижиг хөдөлгөө өрнүүлээд цаасан шуугаад аян өрнүүлээд нэр төр өрхөмсөг амьдрал бас нэг төрийн бас байгууллагатай хамтарч
тийм аян өрнөлөөд жоох хэд нүрэг болоод бас Японд танилцуулж исэн гэх мэт зүйл тийм үс бас цохох туртай сэтгэл явах болно уу чадлаа л чаддаг юм өөрөө туслаад чадахгүй чадахгүй гэдэг өмнөө хэлээд нэг зөвлөлийн үйл гэж бодчихсон. Энэ өнөөдөр дотор оруулаад энд нэг хүүхдийн өнөөдөр асархын хүүхдэд нийлж дуу шуу хуур болж байгаа юм байна. Тэрэнд нь ороод тэгээд манай гэргээд нэг жижигхэн бас нэг юм асрамжийн газар өдөө тэрний хүүхдүүдэд би өнөөдөр бас нэг өдөр нэг инээд хөөр бэлгэлээд нэг хям ям манай найз мөхийн болор гэд хямны үлдэртэй мөхийн болроос хям авсан мөн төрийн бусны хоёр байгууллага мөн ивэнттэйгээд хүүхдүүдэд боддог ном инээдэрээ бас яасан тэр бүгдээ гартуулаад өнөөдөр үнди хийх ажил нэг юм хэд бас заавал Эхөө баарай. Аач тэр хүүхдүүд энэ харий. Амма чикараа ганэс утаме. Хоёаде икиру ацуи ваташи ба. Донкай но кими ни макэру хазу най ба. Аната га катсу ка. Ваташи га Улан Батар хотод таас байгаа асрын чадамжийн байгууллагад хүмүүжж байгаа одоо хүүхдүүдийн 100-аар бүрдсэн ирээдүйн урлагийн их наадам одоо болж байгаа маа. А энийн маань одоо хүүхдийн төлөө газар зохион байгуулалт жил болгон энд одоо маш олон авиастай маш олон авиастай урлагийн одоо зам цагаан хүүхдүүд орж одоо их өндөр амжилт гаргадаг юм аа. Авын хайр энэрлээ сэтгэл хол байгаа ч гэсэн ийм өөдр гэгээлдэгтэй. Ингээд гоё урлагийн наадам цохон байгуулад байж байгаа нь бас гоё л байна. Энэ дотор ирээдүйн олимпийн тамирчин байгаа, олимпийн алтан медальтай мундаг сэтгэл энэ дуучин байх хэн ч үгүйсэхгүй тий. Бүгд дотны гоё нээсэн тодорчсон, дотлсон, баярлсан гоё гоё өдрүүд харж байна. Сэтгэл явах болно уу? Чадлаа л чаддаг юм өөрөө туслаад чадахгүй чадахгүй гэдэг өмнөө хэлээд нэг зөвлөлийн үйл гэж бодчихсон. Та нарыг анаан дэмжиэд ирсэн. Тэгээд та нарыг зориод ирсэн байгаа. Тэгээд анаан гэсэн та нартай адилхан бас дуулсан байгаа юм. Дуулаад нэг CD гаргасан гамагч. Тэгээд энийг танаа манай гэр асрамжийн газарт бас бэлэг болгоё. Урлагийн өндөр амжилт хүсээд надаар дамжуулж энэ бүгдийг өгч байгаа маа та нар. Тэгээд энийг ах гişнэрийн хэтгэлийг алдахгүй амжилтаа оролцоод тэргэн барь гэсээрээ гэж өгсөн ёроо. За маа. За. За маа. Баярлалаа. За юуны багш болох юм? Монгол хэл математик. За. Хүссэн зорилттой заавал хүрэх шээ заяа. За. За энэ дундаас тамирчин болох сонирхолтой хөтөө нөө. За юуны тамирчин болох вэ? Бокс. За анаа ч гэсэн бокс хичээлдэг тийм хүн байна. Том болоод анаа дээр явж заавал боксч болох вэ заяа. За хамгийн баг нэш. Хэн бэлээ нэр? Баяр. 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 За. Том болоод ямар хүн болох вэ? Захирал. Яа, заа, юуны цахирлах вэ? Бүх компани мантан гэдэг. Заа, компаниудын бүгдийн нэг гэсэн хүн болох юм бид тээ. Мөрөөдөлтөө өрөөрэй заяа. За. За, хүүхдүүдээ баяртай. Мундагхан болоорой. За. Гой цоглог байлаа. За, баяртай. Баяртай. Аа, за, за баяртай. Нэг япон хүн надад нэг юм CD гаргаж өгсөн юм байна. Энэ CD-ний мань ямар очилттай юм бэ гэвэл хүн бол рингэндээ гарахдаа өөрийнхөө аяттай, өөрийнхөө ритмтэй гардаг. Тэр хэмэллийн мань энэ дуу орон зай минь нөхөж өгдөг. Нэг япон хүн яг надад зориулж миний яг Монголоос ирсэн энэ рингэн дээр хинтээ яаж тулж байгаа яг тэрийг
энэ дуунд мэд шингээж өгсөн айгу гоё хөхтэй гоё айтай тийм дуу өгдөө. Шакнэцно кобио гойтэ яттехта хаан но чикаро мисеру таме коя де икиру ясэйну аташи ва донзай но кими ни матэру хазэнай ва аматага катсука аташи га катсука ино ки о каки ка чобу ё гагав талаас ирсэн монгол би рингэн дээр гарч ийн япон чамд ялагдахгүй шүү гэдэг тийм айгүй хүнийг омчлуулсан нэр утга учиртай тийм гоё байлаа. Амьдрал хизээг үргэлжлүүлсээр байх юм. Яаж үргэлжлэхийг тэр хүн өөрөө л шийднэ. Яаж гоё өрнөлтөө үргэлжлүүлэхээ тэр хүн өөрөө шийдэх учраас амдрал үргэлжлэсээр залуусаа бүгдөө нийгэмд итгэхтэй амьдрээ амьдралыг гоё үргэлжлэх. Уу сабак нуу тайо ёо.